Premium Concrete. Үндэсний бүтээн байгуулагч Premium Group 2011 онд байгуулагдсан бөгөөд богино хугацаанд Монголын зах зээлд салбартаа өөрийн гэсэн байр сууриа бий болгосон үндэсний хөрөнгө оруулагч групп. Манай групп Premium Concrete, Premium Building Materials, UMS, Central Express and Survey компаниудтай. Premium Concrete. Premium Group-ийн Premium Concrete компани 2011 онд байгуулагдсан. 2 жилийн хугацаанд Монгол улсын бетон үйлдвэрлэлийн салбарт үндэсний тэргүүлэгч шилдэг компани болж чадсан. Олон улсын стандартад нийцсэн өндөр чанарын бетон зурмаг нийлүүлдэг бөгөөд дайрганы карьер, чулуу бутлуурын үйлдвэр, хиймэл хэлсний үйлдвэр, бетон зурмагийн үйлдвэр, лабораторийн үйлчилгээ, тээвэрлэлт болон цутгалтын үйлчилгээг иж бүрэн цогц зор нүзүүлж байна. Уулуурхай, дэлгүтц, зам, гүүр, барилга, байгууламжийн бүхэл төслүүдэд ямар ч төслийн гадаргуу болон хүний уурхайн хөнгөлийн энгийн болон шүршдэг бетон, төрөл бүрийн бутасан чулуу, элс, хиймийн бодис, материал нийлүүлэхээс гадна эдгээр төслүүдэд менежмент, барилга угсралт, цахилгаан, сантехник болон дулааны хангамж, зураг төсөл, зөвлөгөө, судалгаа зэрэг үйл ажиллагаагаар оролцож мэрэгжлийн төслийн удирдлаг болон инженерингийн компани болон өргөжин тэлсээр байна. Аюу толгой төслийн талбайд Аз Тэвдэ том дорох хамгийн орчин үеийн бетон зурмын үйлдвэрлэлийн цогц барилга байгууламжуудыг барьж байгуулад байна. Манай компани нийт 400 гаруй ажилтнаа, нийт ажилтнуудын 40% нь салбартаа 10 орчим жил ажилласан мэрэгчсэн ажилтнууд байна. Ажилтнуудаа бетон үйлдвэрлэлийн салбарт нэвтрж байгаа техник технологитой танилцуулах, мэрэгжлийн сургалтанд хамруулах чиглэлд бодлогоор аж олбогдол өгч, тогтмол сургалтанд хамруулж, салбартаа мэрэгчсэн өндөр ур чадвартай багийг бүрдүүлэн тогтвортой ажиллаж байна. Гадаад хамтын ажиллагааны хүрээнд холбооны бүгд найрамдах Герман улсын Трапобиат, Басф компаниудын үйлдвэрүүд, бүгд найрамдах Хятад ард улсын жилийн 4 өдрлийн үйл ажиллагаатай үйлдвэрүүд, бүгд найрамдах Солонгос улсын шилдэг бетон зуурмаг, чулууны карьерийн үйлдвэрүүд, Японы Тохоку их сургуулийн бетон химийн лаборатори, Японы Майта Конкрит компани үйлдвэрүүдтэй танилцах, туршлах, солилцох, хамтарсан судалгаа хийх чиглэлээр тогтвортой урт хугацаанд хамтран ажиллаж байна. Premium Concrete компани Монгол улсад хэрэгжсэн олон улсын томоохон төслүүд, улс орны нүүр царай болсон бүтээн байгуулалтуудад амжилттай оролцсоор ирсэн. Тухайлбал, хөшгийн хөндөд баригдсан олон улсын нисэх онгоцны буудлын бүх барилгууд, онгоц буух, хөөрөх зурвас талбай, сувг, шуудуу, дэд бүтцэд нийт 240 мянган метр кубийн том хэмжээний бетон цутгалтын ажлыг 2.5 жилд амжилттай хийж гүйцэтгэсэн юм. Дуваймгийн сэрэглийн суманд баригдсан салхин сэнсний төслийн 31 суурнд 12 мянган метр куб, Дорногов аймгийн Сайн Шан суманд хэрэгдсэн салхин парк, Өмнөгов аймгийн Цогцци суманд хэрэгдсэн салхин паркийн төслүүдэд мөн шалгарн суур бетон цутгалтын ажлуудыг хийж гүйцэтгээд байна. Шангрила 5 одтой зочид буудал, апартмент, офисын комплекс барилгын бетоны ажлыг Солонгосын Samsung компани захиалгаар гүйцэтгэж, энгийн болон тусгай зөрүүлэлтийн усны хамгаалалттай 62 мянган метр куб бетон нийлүүлсэн байна. 2017 оны 3 сараас Rio Tinto компани Өмнөгов аймгийн Хамбогт сумд хэрэгжүүлж байгаа аюу толгой төслийн гүний уурхайн бетоныг нийлүүлэх ажлыг ангаараа хариуцсан ажиллаж байгаа бөгөөд Аз ТВ-ийн хамгийн орчин үеийн үйлдвэрийг байгуулгаас эхлээд ашиглалтын бүхэл үйл ажиллагааг өндөр түвшинд нэр төртэй хариуцсан ажиллаж байна. Монгол улсын нийслэлд өнгө төрх нэмсэн орон сууцны томоохон лакшери хороллууд, үйлдвэр, үйлчилгээний байгууллагуудын бетон цутгалт, дүүргэлтийн ажлуудыг чанарын өндөр түвшинд жигд найдвартай ажиллагаа ханган хийж гүйцэтгэн 2018 оны 6 сард бид 1 сая метр куб бетон зурмаг зах зээл нийлүүлсэн түүхэн амжилт гаргасан.
Манай компани Америкийн нэгэн улсын бетоны институтын гишүүн бөгөөд Америкийн нэгэн улсын үндэсний бетон зурмгийн ассоциацийн NRMCA итгэмжлэл бүхий Монголын анхны компани. Үйлдвэрлэлийн бүх шат дамжлага, лабораторийн туршилт, түүхийн шалгуур, бүтээгдэхүүн тээвэрлэлт болон хүргэлтийн үйлчлэгийг олон улсын стандартын шаардлага хангахуй зөвлөлтгийг мөн шаардлага өндөртэй төслүүдийг хэрэгжүүлэх бүрэн чадвартайг илэрхийлж, дэлхийн аль ч улс оронд хүлээн зөвшөөрөгдөх баталгаа болдог. Бетон үйлдвэрлэлийн процесс нь үйлдвэрээс хэрэглэгч хүртэлх бүх түвшинд лабораторийн нэгдсэн хяналтдор явагддаг. Америкийн нэгэн улсын дэлхийд хүлээн зөвшөөрөгдсөн Humboldt брендийн тоног төхөөрөмжөөр иж бүрэн тоноглогдсон ISO 17025 стандартын шаардлагад бүрэн нийцсэн итгэмжлэгдсэн лабораторитой. Бид хүнд нөхцөлд C35 45 маркийн бетон, ханын шүршдэг бетон үйлдвэрлэгч Монгол улсын цорын ганц компани. Монголын барилгын материал үйлдвэрлэгчдийн холбоо, Монголын бетон судлаачдын холбооны гишүүн байгууллагын хувьд эх орондоо зохион байгуулагдаж байгаа олон улсын хурлчлууганы ерөнхий ивент тгэгч зохион байгуулагч ар ажиллах, гадаад улс орнуудын тэргүүн туршлагыг салбартаа түгээн дэлгэрүүлэхэд томоохон үүрэг оролцоотой ажиллаж байгаа үндэсний тэргүүлэгч компани ма. Эх орны хон ирээдүйн сайн сайхны төлөө. Премиум Конкрит.